Apple-та кино урамшуулал эхэллээ. Та Apple-та кино цэснээс хүссэн кино цувралаа үзэж, кино багцаа идэвхжүүлээд iPhone 17 Pro, MacBook Air M3, iWatch Series 10 зэрэг Apple брендийн бэлгийн эзэн болоорой. Хөөй, хонгороо. Шинэ оны минь уучлаарай. Уучлаарай. Зам өстэй аймаар түгжрээтэй юм байна. Одоо 2 цаг. Харин тийм ээ. Йой. За, юу захиалсан юм? Хүй. Бүтэн 2 цаг хүлээж ус захиалсан юм уу? Гэхдээ 7 сар цалингаа аваагүй юм чинь өөр юу захиалах юм? Оо. Танай байгууллага нээрээ яатсан хайш юм. Одоо цалингийг чинь өгөөгүй юм уу? Өгөөгүй. Хөрш тэр яг хүмүүс наа бүрт аймаар гоё тураад энэ чи ямар дэглэм барьж байгаа марж байгаа гинэ. Тэг би ямар санхүүгийн дэглэм барьж байгаа, ямар ч мөнгөгүй болохоор тураад энэ гэлтэй биш. Тэгэхээр аах нэг юм барьж байгаа л гэлтэй хэлчихлээ. Тийм биш. Чамд угаасаа нүд шүд хоёр чинь үлдсэн биш үү? Тий. Хамар байна. А, байна байна. Чамайг дураад ус захиалчих. Зөөгч нэг ус өгөөч. Хөөе. А. Бүтэн 2 цаг хүлээлгэчээд ямар ч мөнгөгүй найзаа нэг аяг кофе аваад дайлчих чадлаа танд. Мөнгө сүнг юм бэ? Нөгөө амгаа чинь миний картыг хаалгачихсан шүү дээ. Намайг чи нөгөө онлайн дэлгүүрт онцчлоо гэд. Тэг би чи амьдрал хэрэгтэй л юм авч байгаа болсон, ямар хэрэггүй юм авч байгаа ш. Тэг хамаагүй юм хаагдчихсан, найз мөнгөгүй бас. Чи тэг яг хэрэгтэй юм авсан юм. Яг уу. Аа, дотор хүн чинь бас л сүрчин гар штэ. Гаш штэ. Ямар муухай юм бэ. За, өөр юу юм наа миний найзаа? За, сайн байцгаана уу, охидуудаа. Сайн. За, найзгаа уучлаарай. Яарсаран байгаа л хоцорчлоо. Уучлаарай, охид. За. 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 За, сайн сайхан юу вэ? Тайван сайхан. Та хоёроор сайн сайхан. Юу ч алга. Ямар ч мөнгө жаах юм чи. Хүй. Надаас сайн сайхан байна. А, хараа. Найз нь штэ. Хүнтэй танилцдаг аппликейшн олсон. За. За. Өө. Йоо, миний нууц яг ингээд хэрэгтэй юм дээр ирэхээр ингээд гацаадах юм. Иш. Энэ жил сүхэгээр шинэ жилийн бэлэг гэж заавал гар утас авахгүй хэвээ яг гаргүй юм шиг болгоно. Яа, наад чи утас юм уу? Шүү дээ. Юу юм бэ? Нэгдүгээр ангийн хүүхэд барь тооч барихгүй юу юм аймшиг юм бэ? Танай дээр харамч хар юм чинь чамд яг утас авч өгдөг юм мөн үү? За. Та хоёр нийлээд л миний нүүрийг муулаад идэв. Няна яах гэж чи тийм. Энэ жил штэ сүхэгээр яаж хийж байгаад гар утас авахулнаа. Чи нээрээ энэ хараа сүүлийн үед гарсан 14 Pro Max авах. Хөөе. Ямар гоё юм бэ? Хоёулаа авчихсан юм уу? Хүү, чи хэзээ авчихсан юм? Чамайг авчир чинь дуурайгаад бүр зээл тавьчихсан яа тий. Ямар муухай. Тэгээ бүр хоёулаа ижилхэн мөнгөтэй авчихсан. Ямар гоё юм бэ? Чи авахулаа заавал заа юм. Би тэ яаж чад авахулнаа энэ жил. Хөөе. Энэ аппликейшн аль аль юу юм? Чиний заяа 10 км радиус дотор байгаа бүх эрчүүдийг чамд харуулдаг. Миний 10 аа. Тийм. Миний 10 км чи толибтой байхгүй шүү дээ найзаа. Юу? Тэ бодолтоо. Эрүүл чөлөг. Сэтгцийн эмнэлэг. Найман нэрийн барааны дэлгүүр. Чи одоо энэ чи болиоч тэ жоохон өөдрөг байл та. За, харъя. Хараа, маш олон залуучуудын танилцуулга байгаа. Тэгээ бүр фототойгоо. Дээр нь ямар гэж бүр видеотойгоо. Тэгээд үзэж байгаа сонголттой шүү дээ миний найз. За, харъя. Гоё бас тий. Олигтой юм байх юм. За, энэ нь одоо ингээл. Оо, орчлоо шүү дээ. За, одоо ингэж дараал орчихно. Йоо. Энэ ямар сонь. За, баярлалаа найзаа. Намайг ингэж гоё доромжилсонд. За яа. Надад чи би шөнөжингөө зүүдлээ тамлуулж хонох юм байна. Үгүй найз. Үгүй чи энэ чинь зүгээр л жишээ штэ. Зөндөө олон залуучууд байгаа штэ. Энэ тэг үзэж байгаа сонголттой юм штэ. За. Болохгүй. Би саяны харуулсан залуутай он гаргаснаас ганцаараа байж байсан дээр хон тайцсан яг ингээл. Үгүй юун ганцаараа манцаараа юм. Хэдүүлээ энэ чинь юу яасан сте? Шинэ жил найзуудыгаа шинэ жил хийе гэж ярилцсан биз дээ. Тэрийг хэн үсттэй энэ? Найзынх нь цалин буучвал яг хийнэ. Би гар утастай болвол хийнэ. Би нээрээ амгаагаар карта нийлэгч юм бол бас хийчмээр л. За Солонгоо. Үгүй энийг л авчээ л да. Ганцхан тоглоом шүү дээ Солонгоо хөөе. Үгүй гэсэн юм биш үү? Юу Солонгоо? Чи яасан ичдэггүй юм бэ чи? Яасан юм? Чи наадахаар яах гээд байгаа? Чи хэрэгтэй биш үү? Энэ гэрийн би гэрийн эзэн надад байна шүү дээ. Байр байна, машин байна. Хоёр ч машин байна аа. Чи бид хоёрт өмсөж зүүх юм байна, идэж уух юм байна. Одоо ганцхан юм л дутуу байна. Юу гэж? PlayStation дутуу авчээ л да. PlayStation ч гэх. Чи хоёр 12 настай хүүхэд үү? Чи одоо 35 таа үсттэй. Өө. 35 настай хүн тоглоомоор тоглож болохгүй гэсэн хууль дүрэм хаана байна аа? Байна. За тэрийг гаргаад ир. Тийм юм хаана байна? Чи болохоор яадаг билээ? Онлайн шопоор хэрэгтэй хэрэггүй юм авал гэрээр дүүрэн юм байна. Тэр манайд 12 ширхэг төмөс арилгах ер нь ямар хэрэгтэй юм бэ? Хэрэгтэй байлгээд өнгө ишнийх нь өнгө нь бүгд өөр өөр. Аа яа, ишний өнгө нь өөр гэчжээ. Чи одоо тэр тийм чухал уу? Чухал. Тэгээ дээрэс нь тэр чинь 88 мянган төгрөгөөс хямдраад 3800 боллоо хямдарсан. Пүүх! Энэ танай онлайн шоп чи ямар аймар солиотой хямдардаг юм бэ? 88-аас 3800 болчихж байгаа юм уу? Тий. Хөөс солиотой хямдардаг юм бэ? Тийм балай хямдардаг юм уу? Тэгэлгүй яа. Йоо. За тэр дүүрч. За тэгвэл манайд заяа. Манай ам бол дөрвөлээ. Тэгэхэд манайд яагаад 16 ширхэг углааш байгаа юм бэ? Энийгээ тайлбарла. Тэр чинь бүгд өөр өөр өнгөтэй цэцгэн заа юу дээдлийнх нь хэм цэцгнүүд нь бүгд өөр өөр өнгөтэй. Чи нээрээ арай дэндүү юм. Чи бүр онлайн шоп донтцсон байна. Солонгоо ойлгож байна уу? За арай карт нийлээд өчтдөггүй гууч. Чиний картыг би бол нийлэгж өгөхгүй шүү. Чи картаар хэрэгтэй хэрэггүй юм зураад байна. Харин чи надад энийг л ганцханыг авчихыг зөвшөөрч. Би чи энэ гэрийн тулах цэг нь штэ. Хөөх. Ноён нуруу тулах цэг гуай. Би чамд авч өгөхгүй заа юу. За. Яагаад? Яадгийн ер нь авч өгөхгүй чамд. Энэ чи том том хүмүүс бүгдээрээ л адилхан тоглоом тоглоол болоод л штэ. Хэн тоглож байгаа юм? Манай том дарга яаж юм? Танк тоглож стрессээ тайлж шин. Тэр танай тэр дарга чинь эхнэрээсээ салсан дарга мөн биз дээ. Бэ тэр чинь байна штэ. Эхнэрээсээ тэр тоглоомноос болж салаагүй маа. Тэр чинь зүгээр эхнэр нь угаасаа нэг юм хартай балиар шулам шиг тийм хүүхэн байх. Тэгээ салсан юм. Өөй хөөй хөөй. Та гуай. Үгүй ер нь биш штэ. За чи аа ингэж уун гэж заа юу. Намайг бага байхад яадаг байсан. Тэгээ та нар одоо хүүхэд юм байж ийм тоглоомоор тоглож яах гээд байгаа юм бэ гэд тоглуулдаггүй байсан. Одоо болохоор яаж юм? Чиний нас чинь хөгшчнөө. Ийм иймээр тоглож бол. Үгүй би ер нь тэгээ ямар насандаа ер нь ямар тоглоомоор тоглох хэрэгтэй байсан юм бэ? Ер нь тоглоом тоглох аль насаа би хаана өнгөрөөч юу? Чи ерөөс тоглохгүй. Тэгээд болоо за. Би чамд авч өгөхгүй. Тэгээ би стрессээ яаж тайлах юм? Ямар аймар хэрүүл юм бэ чи ичээч чи дэлгүүр дотор. За. Стрессээ би юугаар тайлах вэ? Чимээгүй байгаа чи. Ганцхан тоглоом шүү дээ. Ганцхан PlayStation. За би авч өгье заа юу. Харин тусдаа унтана шүү. За би угаасаа том өрөөнд би зурагтай өрөөнд унтана шүү. Яг авч өгнө үз. Авч өгнө шүү дээ угаач. Балаа. За авч өгөөс дараатай зүгээр. Карта аваад. На. Сайн байна уу мэдээ? 961 захиалга авах гэсэн. 961 ээ? Хайсан зүр зөндөө гоё юмтай. Оо за. Өнөөдөр та манайхаар дахин дахин өрсөлдөж байгаа төлийг таатай байна. Тэгээ манай дэлгүүрийг байнга сонгодог. Манай дэлгүүрээр байнга орж ирдэг танд бас манай нийт хамт олонны зүгээс баярлалаа гэж хэлье. Тэгээ өглөө та орж ирэхдээ нэлээд газарсан юм шиг царайтай байсан. Одоо бол гоё тайвшраад гоё болсон биш та. Та бол одоо гэрэлтэж байна. Чин захиалга авъя мэд. Та уургүй байхдаа гоё үзэсгэлэнтэй харагдсан юм байна. Үнэхээр гоё байна. Захиалга авах шүү. Бид нар муутай хурдаач. За ойлгооч. Хайрцаг манай мэдээ. За та түр хүлээж байгаарай би яваад ирье. Аа чи карт аваад ир. Зугтаж мугтаад аа. Карт аваад ир. Карт аваад ирээ. Чи яагаад зугтааж байгаа юм? Чамаас Ой, яхаа та яагаад байгаа юм бэ? Яагаад эмэгтэй хүн дээрэлхээд байгаа? Хамгаалагч аа! Хамгаалагч байна уу? Энд эрэгтэй хүн эмэгтэй хүн дээрэлхэх гээд байна. Та яах гээд байгаа? Үу ээ энэ чи ямар аймар. Энэ хүн чинь миний эхнэр байна. Би нөхөр нь байна. Манай нөхрөө мэдэв. Юу болоод байгаа юм бэ? Юу болоод байгаа юм гэж. Манай эхнэр танай дэлгүүрийн чинь онлайн шопт бүр донтоод өдөр шөнөгүй утсаа маажаад танахаас юм худалдаж аваад картан дахь мөнгө үрээд. Үгүй сая ардаа биш. Би карта хаалгацсан байсан чинь сая бүр миний картыг аваад зугтаад юм да. Чи яагаад худлаа яриад байгаа? Юу худлаа яриад байгаа? Үгүй чи сая миний картыг аваад зугтаагаа үсттэй. Ямар муухай хүн бэ? Би ерөөс зугтаагаагүй. Эх чинь гүтгээд байна. Би ерөөсөө донтоогүй заяа. Энэ дандаа амьдрал хэрэгтэй юм авсан за. Амьдрал хэрэгтэй юм авсан. Харахгүй юу? Хямдхан юм да. Энэ одоо дандаа амьдрал хэрэгтэй байгаа юу те? Одоо үзье л да, би шалгая л да. Одоохон би энэ чинь шалгаад өгнө л дөө. Өөхөө. За энэ юу вэ? Наа чинь бактери устгагч. Бактери устгагч аа. Одоо юуны бактери устгах вэ? Гэрийн. Аа, гэрийн. За, өдрөө олон бактери устгах. Оо, за энэ одоо юу вэ? Аа. Аа. Солонгоо аа. Манай гэрийн доод талын дэлгүүрт оо янз янзаараа байгаа штэ. Ахаа, онцгой амьдралыг онлайн шопоос шүү. Аа. Энэ хараа. Юу гэнэ? Халуунаа баригч аяга гинэ. Ийм олон аягаар яах гэж байгаа юм? Энэ чинь манай гэрт хэрэггүй заяа. Энэ чинь хөдөө гадаа явдаг улсуудад хэрэгтэй зүйл байна. Ахаа, олноор нь авал онцгой амьдрал нь онлайн шоп. Одоо яах гээд байгаа юм чи? Чи яв цаашаа. Солиот юм бэ чи яасан. За өөр юу вэ? Чи ер нь яах гэж ирсэн юм? Юу яах гэж ирсэн бэ? Чиний авсан юм чи би шалгаж байна мэдэв. Энэ юу юм? Энэ одоо энэ арай миний бодож байгаа юм биш үү? Үрчлээний тос. Үрчлээний тосоо хэний үрчилгээ гарилах гэж байгаа юм? Чамд авсан юм. Үгүй ээ, би одоо үрчлээтэд би чамд одоо хөгшдөөд байна уу те? Чи ер нь яах гэж ирсэн юм? Наад чинь бүгд захиалагдсан. Одоо тэгээ бүгд ирчихсэн. Бүгдийн тооцоог нь хийцэн. Тооцоог нь хийцээ. Тийм. Миний картаар зурцсан юм уу? Зурцсан. Оо за чи ямар юм болгох шин дээ. Энэ одоо тэгээ хэдэн төгрөг болох вэ? Хайраа. Чи сонсох юм бол намайг өстө яг магтнаа. За. 570 800-аас хямдраа. Хэдгээч? За. 40 мянга. Пүү чорт. 570 800 төгрөгнөөс хямдраад 40 мянган төгрөг болчих юм уу? Тийм, харин тэгэл харин авчихгүй да. Танай онлайн шоп чинь ийм солиотой байхгүй юу? За хэрвээ тийм бол заяа. Энэ чинь аягүй л эвдэрхэн юм байгаа заяа. Ингэж хямдарч байгаа юм чинь нэг бол муудсан юм байгаа, нэг бол хөгжирсөн юм байгаа, нэг бол эвдэрхэн юм байгаа заяа. Энэ дандаа энэ ааглагдсан бараа бүтээгдэхүүнүүд. Энийг бүгдийг буцаа. Хой, худалдагчаа энийг буцаа. Чи ер нь аягүй өөрөө хоцорчихсон юм биш үү харин? Юу? Бүх хүмүүс онлайн худалдаа хийж байна одоо. Нүглийн хүйтэнд хар хүйтэнд түгжирч очоод ингээд куртиктэйгээ дэлгүүр хэсэжсэн доо утсаа гаргаж ирлээ. За. Бүх онлайн дэлгүүрлэр орлоо. За. Маргааш нь дуудлагаар гэрт хүргэж ирлээ болоо. За. Ингээд болоо шүү дээ. Үгүй чи та сүүлийнхээ хэлсэн үгийг дахиад хэлээд өгч үү. Харин манай захирал намайг нөгөө рекламны текст хэлсэн над дээрээс юм орж ирдэггүй. Та харин сүүлийн үг чинь аймар гоё дахиад хэлээд өгч үү. Ингэсэн юм ээ дөө. Утсаа гаргаж ирлээ. Хүссэн онлайн дэлгүүр рүүгээ орлоо. Яг та байж идэггүй гуйж байна. Хүссэн онлайн дэлгүүр рүүгээ орлоо. Маргааш нь хүргэлтээр гэрт ирлээ болоо. Болоо. Энэ юу реклам сурталчилгаа болоо явж ба. Чи яах гэдэг юм бэ шүү. Би чи битгий дундуур нь өмөлөд. Юу уучлаарай. Дахин ч таарахгүй. Яасан? Мэдэхгүй. Оо. Дахин ч таарахгүй юм би чи одоо. Үгүй тааш бараг 40 50 юм үзлээ шүү дээ. Тэгээд нэг нь ч таарахгүй нүү. Үгүй 50 л ингэ өмсч үзлээ 50 л таарахгүй. Үгүй тэгэхдээ та бас нэр зөндөө их олныг өмсч үзлээ шүү дээ. Нэг нь ч таарахгүй нүү. Бүр гайхаад би эм өмсдөг байхгүй юу? Тэгээд эмээ захиалсан нь таарахгүй. За. Үгүй тэгээ элийг өмсч үзэхээр багадчих. За. Эсийг өмсч үзэхээр томдчих. Аа. Тэг яах вэ? Харин яах вэ? Танай энэ сайз бичдэг хүн чинь сайзаа мэддэг юм биш үү? Өдөржингөө ажил болголоо шүү дээ. Та 60 70 юм өмсчээ та ядаж нэгийг авал та. Үгүй таардаг бол авна шүү дээ тийм биз дээ. Энэ юу? Аа хүнийх юм. Би Өөр хямдралтай юм байхгүй. Би танай дэлгүүрээс зүгээр гармааргүй шүү. Харин бүгд л хямдарчаад байна шүү дээ. Та ядаж нэг юм авал та. Захирал загнана шүү дээ. Тэр юу юм? Аа? Оо тэр гоё шүү дээ. Тэр гоё. Тэр гоё хямдарсан байгаа шүү. Чи саяны хүүхнийг харав аа? Чи өөрийгөөсөө харлаа шээ. Юм таарахгүй байна гэдээ ах чинь тааруулах гал зүтгээд байх юм. Таарсан таар шуудаа та нар. Энэ яг ч. Тэр чи энэ Ганцхан энэ вино онгойлгочийг авчиад өгөх үү? Энэ вино онгойлгогч манайд 10 ширхэг байгаа. Хана яг ийм ногоон өнгө байхгүй гүйчин төхүү. Үгүй чи одоо болилтоо аа. Чи одоо ямар шартчаад өглөө босч ирээд надад нэг 100 г архи өгөөч ээ гэж байгаа юм шиг. Одоо би одоо шартцсан архинд донтсон эхнэртэйгээ яриад байгаа юм аа. Энэ бол буцаа. Энэ хэрэггүй. Худалдагчаа. Энэ бараануудаа бүгд нь буцаана шүү. Одоо өнөөдрөөс эхлээд тийм худалдан авалт байхгүй гүйцээ. тий. За яг өмнө хэлэхэд аваанзаа авахгүй, бүкс мөнгө авахгүй нэг сар, 2 сар тэсээд болдог юм байна. Ээж аваараа тэжээлэгчд юм байна. Тэнгүүд 2 3 сараас эхлээд бүр шалдаа бууж байгаа байхгүй юу. Тэгэл эргэн тойрныхоо найз нөхдөөс бүгднгээс нь зээл аваад шууд залуу насны чимэг үр ширгээд явж байгаа байхгүй юу. За тэгээ заяа. 5 6 сараас бас яах вэ? Амьдрч болсон болсон. Тарцтай тулж байгаа байхгүй юу? За. Бүхэл бүтэн 7 сар хүн цалингүй амьдарч болдог юм уу? Йоо 7 сар штэ. Арай ч юу идэж уух юм бэ? Болъё л доо. Тийм штэ. Босоо тэмцээн л та. Юу арайч гэж хараад зийг уугаад тийм. Зүүн. За юу яцгаана? Сайхан амарсан уу? Сайхан. Юу вэ? Та хэдэн цалин орсон уу? Ороогүй. Миний нөө банкны мессенжер гэдэг үйлчилгээ хаалгачихсан байхгүй. Яаж яхад нөө утсаа ломбардаас ямар ч мэдээлэлгүй болчиход байна л даа. Тэнэгтээд байгаа чи. Угаасаа утсаа ломбардсан бол юу гэж чамд мессеж ирж идэв? Хүш анхаа. Миний зүсэн байгууллагын нэг ахлага байна. Чи нэг захиралд ороод цалингаа авах хэлээд үлддэггүй. Тийм ч тийм. Би зөндөө орсон шүү дээ. Зөндөө орсон. Хэлэхгүй байх гэж бодоод байгаа юм. Чи хэлэхгүй юм шүү. Хамгийн сүүлд би өчигдөр орсон байхгүй юу? За. Өчигдөр ороод захирлаа ер нь бид хэдийн цалин яах вэ гэж асуусан чинь шууд яриа таслаад Хэн? Захирал түр хүлээгээрэй. Чи Ромео Жюльеттэй гэж жүжиг үзсэн үү гинэ? Аа. Гөө тэгэхээр би үзээгүй юм чинь үзээгүй гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь ерөөсөө яг цагийн турш тэр Ромео Жюльетта гэдэг жүжигийг ерөөсөө надад тоглож өгөхгүй гэсэн байхгүй. Нэг Ромео болоод нэг Жюльетта болоод тэр нөгөө нэг аав ээж нь бас ингээд ээлж болж болоод. Гөө тэгээд би хамаг юм мартаад бүр ингээд ямар гоё жүжиг вэ? Ер нь энэ жүжигийг үзье энэ. Тийм бодолтой буцаа гараа авч байгаа юм чинь. Уг нь гоё жүжиг юм байна уу? Жүжигийн хувьд бол үнэн тас. Тэгээ чи тэр жүжиг мүжиг тоглож байхад дуудахгүй байсан. Тийм шүү дээ. Гурвуулаа гоё жүжиг мүжиг үзээ сууя гэж бодож байсан шүү дээ. Яг би яг ингэсэн байхгүй юу? Яг ингээд нөгөө жүжигт нь автаад нөгөө цалин мөнгө асуухаа ерөөсөө ингээд гараа авчиж байгаа юм. Та хоёр яг ингэж байгаа үстэй. Үгүй тий цалингаа ярья л да үрш. Харин тий одоо яг орж ирэн шууд цалин малин гэж шууд ярьж өгье. Ямар жижиг юм бэ? Захирал бүр ингээд автуулдаг байхгүй. Тийм та. Одоо захирал ороод ирэнгүүт гурвуулаа тусаж яваал. За захирлаа цалингаа одоо хэлдэггүй. Харин тэгээ Шууд би яг ирж байхдаа бас яг л зүгээр цалин юм ярьж байгаа үсрэх юм бол шууд цалингаа л ярья. Тэгээ тхүү харин тэгээ Хүсэн одоо захирлаас айгаад юм. За сайн байцгаана уу? Сайн байна. Сайн байна. Юу байцгаана даа? Аль нь юу хөр хэвтэн бэ? Нээрээ. Та нар бас энийг анзаарч бай. Яг хөө би ийм хөөрхөн Тимон гээд амьтан худалдаад авчлаа. Хөөрхөн байгаа биз? Аа хөөрхөн яа. Яг нэг симпатаар гардаг. Тимон Тимон Тимон. Тэгээд энэ чи авчлаа. Одоо бид нар чи ингээд тайван амгалан сайхан ажиллаа хийх нь шүү. Ямар ч хэл ам гарахгүй манай байгууллага. Бид дүү элдэв бие бие лүүгээ муухай үг хэлсэн элдвийн юм нэгсэн барьсан тийм гарахгүй шүү дээ. Тэгэхээр бүгдээрээ одоо бие биентэйгээ эв нэгдэлтэй инээлдэл хөөрдөө сайхан ажиллах нь шүү дээ. За ажиллаа хийцгээ ажиллаа хийцгээ. Тий. Дарга жигс орж ажиллаа. Та нар ажиллаа хийцгээ. Үээ да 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 да. Яасан хөөрхөн юм бэ? Тийм арай итүү тийм бэ те хөөрхөн. Цалин дээр бас нэг авах зүгээр юм шүү. Ой гэтээ тийм. Юу? Цалин байхгүй. Цалин асуухгүй яасан. Юу асуухгүй чи сая за маа гэд гөлөөж юу хийгээ Тийм шүү дээ. Би ганцаар асуух хэрэгтэй юм уу? Ороод өөрөө асуу. Чи таяр нэг Ахлахаа асуу. Хэн бэ? Юу? Яагаад байгаа юм бэ? Захирлаа. За. Ой уулзъя. Гараад ирээ. Анхаа манай асууж чадахгүй байна. Өөр юм асуух гэж энэ чи асуу. Ерөөсөө ойлгохдоо байна. Зарлиг. Та үнэхээр гоё яригдж байна. Яаж юм Баатар? Та нар бас анзаарч уу? Юм өмсөж болохгүй юм. Энэ чинь биш үү? Зүгээр ч нэг баатрын хувцас биш. Жинхэнэ хүлэг баатрын хувцас. Бүр жинхэнэ Чингис хааны есөн өрөлгийн нэг гэсэн үг. Би Чингис хааны 9 өрлөгийн нэг болохоор та нар ч гэсэн өрлөгүүд гэсэн үг. Ойлгосон болов уу? Болов. Байв. <laughs> Тэгэхээр өрлөгүүд минь та нар өөрсдийгөө их том агуу гэж бодож явал та энэ чинь. Алийн болгон арчаагаа алдаж амин хувийн цалин билүү ярьж явахын дэлхийн нийтийг, дэлхийн тивийг бодож амьдар. Та нар биш дээ. Өөрсдийгөө хэн гэдгийг мэдэх үү? Мэдэхгүй. Чи хэн? Анхбаяр. Үгүй. Чи боорч. Боорч. Чи хэн гэж? Хэн байдаг билээ дээ? А шигээ удаг. Аа дарга. Гоё гүнж гүнж олъё л доо би. За яачин дутна. Чи манай байгууллагын хуулийн ажилтан байх ёстой. Тэгэхээр чинь шихийн худаг гэдэг чинь жинхэнэ хуульч юм байхгүй юу? Шихийн худаг. За. Зэлэм. Тэгэхээр би өрлөгүүдээ би дэлхийг байлдан дагуулах компани байгуулах ёстой. Тэгээ. Өрлөгүүд минь ажиллах хэрэгтэй. Ажил. Өдрийн хоол байхгүй болсон тий. Болцсон шүү дээ. Гарч дээ. Үлэн зүлэн байвал тархи сайн ажиллана. Тэгж дэлхийг байлдан дагуулна. Баатар чих үлэн бай, үл даад сур, дандаа үлэв долов бүү хий. За. Ажиллаад бай өрлөгүүд минь ажиллаад бай. Боорч болчихлоо шүү дээ. Манай захирал ямар гоё юм бэ те. Хэдүүлээ ингээ өрлөг болчихлоо юм уу? Тэглээс үгүй. Маний сая юу гэсэн бэ? Манийг Зэлэм. Уг нь чилүүг нь байхгүй юу? Зэлэм гэж. Чилүүг нь. Хурдтай хэлэхгүй. Солиороо. Тийм ээ тий. Яа тэр яг гоё хэдүүлээс аймар гоё. Цалингаа асууж чадсангүй тэнийг юм уу? Тий биш. Чи тэгээ санаж исэн бол хэлэхгүй яасан юм. Чи санаж исэн мөн орж ирэнгүүт нь хэлэхгүй. Би мартсан байна. Боорч боорч гэж юм чи би шууд ингээл өөрөө боорч болж байгаа. Пи. Одоо тий яах юм бэ? Би захирал ийм муу санаад байгаа байхгүй юу? Захирал нэрээ зүгээр. Энэ улсын хурлын гишүүд чи алга таш мэдэхгүй. Тэгээ хэдүүл ингээ одоо зүгээр дэлгүү гараад ирэнгүүт нь одоо нүдээ богооч чамаагүй заяа. Одоо ч ууруулаа буудцсан байна уу, үс зүүцэн байна хамаагүй харахгүй зүгээр цалингаа авъя захирлаа. Тэгээ шууд богоод Тийм ээ цалин цалингаа авъя. 80 гэдэг чинь өнөөдөр чинь хэдэн болж байна гэдэг чинь сарын орлого гэдэг чинь аваад ирнэ. Зарлага нь 80 мянган төгрөг гэдэг чинь юу энэ юу вэ? 20 мянган төгрөг гарсан байна шүү дээ. Шүрээ чи юу? Юу гадаа чи яасан хүйтэн юм би? Хаачаад тэр чи? Дэлгүүр ороод. Чамайг дэлгүүр орох хооронд манай гэрт сая дээрэм болчихлоо. Юу? Надад энэ мессеж ирж байна. 20 мянган төгрөг байхгүй дээрэмдүүлчихлээ хоёлаа сая банкд. Үгүй би дөнгөж сая дэлгүүр ороод төмс аваад ирлээ. Би чамайг төмс аваарай гэсэн шүү дээ. Тэгээд Чи төмснүүд авсан байна. Төмснүүд. Би чамд хэлээд байгаа шүү дээ. Их мөнгө олдох тул та баян байдаггүй. Мөнгө бага гаргаж бага зарлагадах тусмаа баян байдаг. Нэгдүгээрт. Хоёрдугаарт биш үү? Манай гэрт олон тоон дээр юм битгий ав. Төмснүүд, талхнууд, хувцснууд, оймснууд, аяг халбага олон тоон дээр битгий ав. Дандаа нэг тоон дээр ав. Төмс, цамц, оймс. Ойлгож байна уу? Үгүй чи юу яриад байгаа юм бэ? Гэж баярын нийслэл салат хийхийн тулд төмс биш төмснүүдээр л хийж таарна нэстэ. Би ерөөсөө чамайг ерөөсөө ойлгохгүй. Бид нар юм яагаад ингэж хэмнэж амьдраад байгаа юм? Баяраар хүртэл хэмнээд аа? Шүрээ. Хар өдөрт бэлдэж байгаа. Ямар өдөр үү? Хар өдөр. Энэ дэлхий. Эсвэл Монгол улс. Эсвэл манай гэр бүл. Идэх хоолгүй хүнсгүй болвол шүү дээ. Яах вэ? Нэг л өдөр тийм өдөр тохиолдоно. Тэр өдөр зориулж бэлдэж хадгалж нөөцөлж байгаа. Хөө сүхээ гуай. Чи болооч дээ. Ямар хэцүү юм бэ чи? Өнөөдөр баярын өдөр найзууд маань ирэх гэж байна. Миний ань битгий ингэ л дээ. Чи намайг битгий найзуудын өмнө ингэж эвгүй байдалд оруулаарай заа юу? Зорилгыг чи ойлгочлоо. Чи зүгээр хараа. Найзууддаа энэ төмс гайхуулах гээд бүр 2-2 уутаар төмс авсан байгаа байхгүй юу? Чи гайхуулах юу байна энэ чи? Хүй. Чи юу хийгээд байгаа юм? Тоолж байна. Үгүй юуг нь тоолоод байгаа юм? Яг манай гэрт хэдэн төмс ороод ирэв. Эсвэл нөгөө авсан зарим тэр төмснүүдээ үүдэнд нууцсан болов яаж мэдэх гэнэт одоо гараад ирж магадгүй шүү дээ. Зүгээ! Чи яагаад ийм юм бэ? Чи больч л доо. Өнөөдөр баярын өдөр. Битгий л та түхүү. За нөгөө хоёр чинь ирж байна. Битгий ингээ янз бүр болоод байгаарай. Хурдан хурдаач. Над зайн дууслаа хурдлаа. Сайн хоёроо. За орцгоогоорой. Сайн уу? Сайн уу? За, юу айцгаан? За хэдий орцгоогоорой. Өөй, сайн уу Сүхээ. Ойрд айл хэсээгүй ёстой сайхан байна. Эднийх чи бүр мод зодоод бас за ямар гоё юм бэ? Аа? За миний хоёр тийшээ баярын ширээ рүү суу. За. Юу баярын ширээ? Наа чи хов бослоо шүү дээ юу яриад байгаа. Танай найз чинь гайхуулах гээд төмснүүд авсан гэнэ. Энд нэг ууттай төмснүүд байна, тэнд нэг ууттай төмснүүд байна. За миний ань гайхуулаад байгаарай. Худлаа ярьж байгаа. Сүхээ. Болооч чи. Өнөөдөр чинь баярын өдөр ээ. Одоо баярын өдөр л гэдэг мэдэж байна. Танай найз чинь нэг юм ойлгохгүй маа. За би одоо хэлье л та. Хүн энэ эд материалын араас ер нь шунан дурлах хэрэг байна уу? Энэ үнэтэй машин, байр, сав, буйтан сандал ширээ, энэ оос ойц хувцас хунар ер нь хүнд хэрэг байна уу? Аа, минималист амьдралын тухай яриад байгаа юм байна шүү дээ, тий? Яг. Зөв. Бас зөв л дөө. Хэмнэлттэй амьдрал гэж байгаа шүү дээ. Хөөе Сүхээ. Чи нэр үнэхээр горгор юм аа. Миний найзыг авч суучингуутаа яг өөрийнхөөрөө амьдруулад байх юм. Хүн чинь нэг л амьдрах ёстой жоохон аз жаргалтай амьдруул та чи. Тийм ш. Би болохоор зэрэг бол өнөө өглөө гэхэд өглөө эрт гоё дэлгүүр хэсэнгүүтээ шууд 750 мянган төгрөг плаж худалдаж аваад үнэтэй ресторанд ороод гоё хоол авч идэл <gasps> үнэтэй моёт уугаал. Нэг л амьдран штэ. Сайхан амьдрах хэрэгтэй штэ. Хөө чи одоо чи юу яриад байна? Яасан? Хэзээ 750 мянган төгрөгөөр палааж авчихсан. Өглөө. Би чиний картыг чинь хаалгачихсан. Чи ямар картаар мөнгө хүрээд яваад хаанаас юу мөнгө олоод юу аваад яваад байгаа юм бэ? Шкафнаас авсан юм аа. Шкафнаас авчихсан юм аа. Солонгоо чи болил доо, тэр чинь чи бид хоёрын гадагшаа аялах гээд миний цуглуулж байсан хадгалж байсан мөнгө шүү дээ. Юу цуглуулж байсан гэж. Чи хадгалж байсан мөнгө чинь гэдэг юм уу? Тий. Шкафнд гэж хадгалдаг юм уу тэр чинь? Аа, Солонгоо чи яаж байгаа юм бэ? За даанч тийм байхаа, би дээрээс нь мөнгө нэмэлээсэн чи ерөөсөө нэмэгдэж өгөхгүй байсан олигтой. Тэгсэн чи чи дундаас нь мөнгийг авч үрээд ирсэн биз дээ. Чи тэгээ тоолдоггүй юм уу? Гүү би чи мөнгө олдохороо шууд тэнцээд нэг шууд шкафанд хадгалчихдаг байхгүй юу? Чи яаж байгаа юм бэ чи мөнгө хүрээд Тэгж ярих юм бол би чамайг 250 мянган төгрөгийн цамц өмссөн багт чи юм ярихгүй байгаа шүү дээ. Байгаа шүү. Оо. Оо за. Энэ одоо 250 мянган төгрөгийн үнэтэй цамц юм уу? Тэгсэн наадах чи тэр авсан шүү дээ. Үгүй чи надад 20 мянган төгрөгөөр л цамц авахад хангалттай байсан шүү дээ. Энэ ерөөсөө 250 гэж харагдахгүй л байгаа. Миний шүрээ. 250 мянган төгрөгийн цамцнаас болоод эд материалнаас болоод хэрүүл хийчихэж штэ нараа хүмүүс. 250 мянган төгрөгийн цамц дэндүү үнэтэй байна. Зүгээр зах гараад 2 мянган төгрөгөөр материал аваад нөмөрчих. Тэр чинь хувцас. Тийм шүү дээ. Үгүй чи мөрөн дээр юм догсон бол тэр чинь хувцас. Яг зөв. Танайх чинь тэгээд метрийн дагавар хувцас хийж өмсдөг юм уу? Ирэх жилээс тийм болно гэж бодож байгаа юм. Зөв. Сюрприз задлаа хийчих юм аа. Аа? Яг нь энэ шинэ жилээр гэнэтийн бэлэг гээд метрийн дагавар зүгээр авч өгье гэж бодохгүй юу? Юу вэ? Тэр чинь хувцас шүү дээ. Яавал одоо танайх шиг ингэж гоё хэмж амьдрах уу? Сүхээ. Чи харж ийн үү энэ хоёрыг? Чи бид хоёроос суралцаад хэмнээд эхэллээ шүү дээ. Тэгэхээр хоёулаа шүү дээ. Энэ хоёроос бас суралцаад жоох үрээ л та түхүүн. Би энэ жил шинэ жилийн баяраар бэлэг гээд iPhone Pro Max авах л та. Тийм шүү дээ ардаа. Хүн тэр За авч өгье дөө. Баярлалаа. Гэхдээ авахын өмнө нэг юм нэг сэтгэл ч юм уу нэг зүрх чинь нэг зурагдахгүй юу? Би уг нь шүү дээ. Яг ингээ гэр бүлийнхаа дансанд нөөцлөөд хадгалаад бүр тэнцсэн болгоо дээшээчгүй доошоочгүй цэвэр ингээд нэг хадгалчаад байгаа байхгүй мөнгө. Тэндээс авлаа гэдэг чинь тэгэл чинь юу юм бэ? iPhone 14 үлдэх чинь 95 сая төгрөг үлдэх юм шүү дээ. Тийм шүү дээ. Зүгээр шүү дээ. 95 шүү дээ. Юу? Тэгэхээр чинь танайх дансандаа 100 сая төгрөгтэй байсан юм. Байсан. Төмс авахаас өмнө байсан. Яг ингээд тэгшин ингээд 100-аараа байсан. Тэг төмс хэдээр авсан юм? 20-оор авсан сая. 100-аар 20 хасагдчихаад одоо ингээд эвгүй болчихоо сууж шүү дээ. Арай л их хасагджээ тий. Аймар хасагдсан байх шээ. Яавал ер нь та хоёр шиг амьдрах уу? Амархан ш. Метрийн бараа аваад хувцаа хийж өмсөө дээ. Гол нь төмс авч болохгүй. Төмс авч болохгүй. Аль хоёлаа нэг гаръя даа. Лист амьдралын тухай яриад бас зөв юм яриад байна л да. Хэрэгтэй л юм яриад байна л да ханаа. Ингэн өвгөө хараа. Ингэн. За найз нь туслая. Шүрээ. Тэгээд. Дахилаа. Яах гээд байгаа юм бэ? Яах гээд байгаа юм бэ? Яах гээд байгаа юм бэ? Дандаа юм гуйж явах юм. Бас өвчин зовлон уу? Уу гашуу юу? Хүүхэд өвдсөн юм уу? Үгүй тэгээд хоолой нь өвдсөн бол тэгээд сод туусаар зайлчааш ут зүгээр ут. Тэгээд болчихно заа юу. Яасан юм? Дахиад өрөнд баригдсан уу? Үгүй үгүй. Чи болиорой чи. Би юу ч байхгүй юу ч. Энэ шиг байл та нар. Шууд асуулаа, шууд асуулаа. Чи хүүхэдтэй юм. Хүүхэд юу ч байж тийм. Хөш. Йоо Чи тэгээ сая цалин малингааг асуухгүй байсан. Наа чи хүүхдэн дээр байгаа чи. Би Би хүүхдүүгээр чи сая шууд цалингаар ихгүй яасан юм. Та өөрсдөө эхэлтээ, өөрсдөө эхэлтээ. Одоо шууд хэл хий ашиг. За ямар уу, ямар уу, ямар уу, ямар уу. Захирлаа. Яах гээд байгаа юм бэ? Хоолойг л зайлчаач дээ. Захирлаа нэг ярих чухал зүйл байна. Тий. Чухал. Хэлээч дээ. За хамаагүй. Чухал юм бол ярилцъя. За юу вэ? Аха мань чадахгүй юм чи асуу. Чи өөрөө асуултаа чи танаа надад бохот. Асуу. Би чи жоолохын талаар асууж асууж байгаа шүү дээ. Юу уур уур гэдэг. Солиороо цооч цалин мөнгө Сонсоод байна. Хөөе сонсоод байна. Хөөе бас анзаарсан уу? Энэ миний чоолкны тухай ярилцах гээд байгаа юм уу? Яг. Тийм ээ. Энэ харин их сонин юм боллоо. Гарцаар ингээ гараа явахгүй. Тэгсэн чинь агаарын даралт сонин болчихгүй. Миний толгой дайралцаа. Нар хэртэд байгаа юм шиг болсон. Тэгээ агаарын даралт уу миний даралт уу гэсэн чинь агаарын даралт байсан юм байлээ. Тэгээ би нөгөө Энэтхэгийн гудамаар эргээд орохгүй юу. Тэгсэн чинь хэвгүй утаа саагаад энэ тэндээс муур дуугараад. Өгсөө. Яаж бүр буруугаар бүр алдсан юм бэ? Тэгсэн чинь баах ингээ хог мог ингээд яасан чинь би ингээ харлаа. Чармаа нүцгэн. Яв ягаан хүн. Паа. Чармаа нүцгэн ягаан хүн. Харин тий. Тэгээ би ч уг нь зүв зүгээр үсдэг явж ирсэн шүү дээ. Тэгсэн нөгөө яв ягаан хүн чинь босоод ирлээ. Тэгсэн чинь гэнэт хийм. Захирлаа. Юу чи. Би тэд цалингаа авъя тэхүү. Би хэлсэн шүү. Цалингаа авъя. Харин тийм ээ захирал энэ чинь бас болохгүй шүү дээ. Хүний амьдрал энэ 2 3 хүний амьдрал юм шүү дээ. Чи хэдэн сардгийг хэлтэй. 7. Би бүр 10 сар хүлээгээд байна. Би ч бас цалингүй ажиллаж байна. Би цалингаа та нараас авмаар байна. Та нарын хөдөлмөрийн бүтээмжээс би цалинтай болно. Цалин аваа. Цалингаа аваа. Аль чадлаараа зөв хамаг юм л дайчилж ажиллаж байгаа юм зөв. Дандаа юм нэгч яах юм та нар ямар сонин юм бэ? Чи өдрийн хоолны ч мөнгөгүй боллоо шүү дээ захирал. Яаж чад мөнгө юунд хэрэгтэй байдгийг та нарт? Хөө тэгэл өмс зүүн идэж байгаа тэгэл унтаж. Хоолойгоо л зайлчааш. Сод тувсаар. Тэгэл эрүүл байж шүү дээ. Эрүүл байхад юу дутах юм? Хамаагүй өнөөдөр үгүй. Тгий харин авъя авъя л да. Цалингаа л авчвал цаашаагаа ер нь ажиллах урам зориг ч ер нь ормоор байна. Гэтэ өнөөдөр шинэ чи баярын өдөр үстэй. Бүтэн амралтын өдөр та нар яагаад ирчихсэн юм? Ямар баярын? Сар шинийн баяр болоод байгаа юм биш үү? Одоо 19 цагаас цагаан сарын барилдаан болох гээд байна хөөе. Үгүй тийм шүү дээ нэр. Тийм биз? Цагаан сарын юм тийм шүү дээ. Даргынхаа өрөөнд зурагтаа оруулж ирээ тавьж. Заавал ганцаараа бид нар чинь бөхийн барилдаан үзэх шаардлагагүй шүү дээ. Тэгээ энэ чинь сайхан тавьчих. За. Ширээ мэрэгээ ингээд сайхан голлуулаад ойртуулад. Тэгээд юу ялдаа. За. Идэ бодоо засъя. Тэгээд байна шүү дээ. Харин нэг юм байх хэрэгтэй байна. Сайхан айраг ойлгоё тийм ээ. Би захах уу? Яг айраг та нар айраггүйгээр цагаан сарныг онцгой болчиход идэв. Бас. Цагаан идэх бас. Ингээл яг ингээд сайхан уухад ингээл. Чимч гэдэг байхгүй. Тэгж төгөр төгөр. Манайд булганы айраг баг. Хөш тэгэхээр ингээ барилдааны үзэхдээ айргаа шимцүү. Энэ чинь цагаан саргүйгээр цагаан сарын барилдаангүйгээр бид нар ч одоо энэ сар шинийн баяраа юу яаж төсөөлөх юм бэ? Тийм биз дээ. Энэ чинь сар шинээрээ энэ чинь элдэв шулдын юм нэгэлгүй энэ чинь эвтэйхэн сайхан шинэлье хөөе. Тэгээ. За юу. За би яваад айраг аваад ирье. Үгүй би гүйгээд ирье. Ахын та нар араа даа. Ширээ мэрэгээ янзлаа. Юмаа сайхан бэлджээ. За тэгээ. За тэг. За би яв. Аа за. Заарч. Тэр ягаан хүн их сонин юм ярьсан шүү. За яг дараад нь би ярина. За захилаа гялзараа гял. Хөш аа миний өсөн зурагтай болоод ир. Би төс янзалж идэх үү. Энэ авирыг би тэгсэн. Тий одоо угаасаа 2 цагийн дараа угаасаа бүх боллоо. Угаасаа бүгд орж ирлээ. Цалингаа авлаа манайхаан. Йоо ёо ёо. Цагаан сар чи одоо ийм эрт болох юм уу? Энэ чи одоо шинэ жил болох ч байгаа үстэй. Чи одоо юм. Үгүй шинэ жил байсан чи ядаа шинэ жилээр айраг ууж болдгоо чамд хэн хэлсэн юм? Тийм. Туулгаа авчиад мангар юм ааш. Яа. Цалингаа асуултаа цалин нэгдүгээр тэд юм уу үстэй. Цалингаа яг таа чи. Цалин гэж чи айраг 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 тэгээ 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 тэгээ. Чи тэгээ хэлэхгүй яасыг сонссон бол түрүүн би зүгээр яасан хэлсэн шүү дээ. Гэхдээ би ч нэг бас орж гараа над захиралчаа ингээд ярианд оруулаад нэг гаргаад нэг оруулаад байгаа байхгүй юу даа. Хүүрээ яах вэ? За ер нь бүтэхгүй байх дөө. Цалин авах юм уу? Одоо ер нь ямар нэг юм хэрвээ авахар болох юм бол шүү дээ. Эхнэрт таалагдахгүй бол тэгэл будаа. Одоо би өнөөдөр гэхэд биш үү. Өөртөө нэг ганцхан ширхэг PlayStation авах гэж бөөн юм боллоо шүү дээ. Үгүй энэ юм авах болгонд үгэлж идэв. Өстө бүтэхгүй. Миний хувьд одоо энэ 14-ийг яаж авч өгөхгүй байх вэ? Бодоол. Би энэ жил яаж иж байгаад iPhone 14 Pro Max авахулмаар байна. Тэгэж. Өнгөрсөн жил одоо бэлэг өгөхгүй гээд л одоо бодож бодож байгаа шинэ жилийн өмнө хэрэлдсэн шүү дээ. Одоо энэ жил одоо хэрэлдэхээр одоо мэдчих байх. Түрүү жил яасан гэж? Яасан? Шинэ жилийн урд өдөр гэнэт хэрүүлүүдэд тундахгүй юу? За. Тэгсэн чинь надад баярын бэлэг өгөхгүй тулд надтай хэрэлдсэн байвал яах вэ? <gasps> Яа. Ямархан шиг нэг том шалтгаан болъё доо. Миний жоохон зөөлдөд байгаа юм шүү. Эмэгтэй хүний хатан ухаан гаргаад жоохон тэмцээж. Тэгэхээр нэг шинэ жилийн өмнө л нэг муудалцах хэрэгтэй байна те. Тэгэхээр шүү дээ. Энэ жил юу ч болж исэн. Сүхэд хэрэлдэж болохгүй. Маш зөв. Найз нь чиний талд байна заа юу? Хэрэлдэхгүй шүү. Хэрэлдэхгүй, хэрэлдэхгүй. Мә хна. Кофе юу? За кофе ууцгаарай. Ханиа. Өнөөдөр Солонгоо бид хоёр гадуур явж байгаад би iPhone-д гоё кейс хараад. Юу хийгээд байгаа юм бэ? Чи одоо боль доо. Наад хоол унд баярын ширээ наа салат малат одоо хүнээс асууж хийж болдгоо юм хааш. Чи доромжлоод байгаа юм яагаад наа чи бас гэрийн эзэн хүн биш үү? Үгүй чи юу яриад байна? Харин тийм. Үгүй би орой хоолоо чамаас асууж хийдэг билүү? Үгүй чи баярын ширээгээ би ч гэсэн өөрөө засдаг үсттэй. Хэзээ байтлаа би чамаас асуудаг байсан юм. Харин тийм штэ чи юундаа уурлаад байгаа юм энэ чинь хүүхнүүд өөрсдөө мэдээд л хоолоо хийгэлтэй. Би ч гэсэн өлсөөд энэ хурдан хоол идмээр л шүү. Амгаа. Чи болохгүй шүү дээ бас. Аа. Чи би бас тийм шүү дээ энэ чи. Тийм шүү бас энэ чинь эрчүүд гэрийн эзнээсээ асуухгүй ингэж хамаагүй хоол хийж болохгүй шүү дээ тийм үстэй. Мөө Ханиа. Уучлаарай. Би нээрээ чамаас асуух хэрэгтэй юм байна. Би дараа хийхдээ асууя тэгэх үү? За, ханиагаа уучлаарай. Хөш. Хэдүүлээ нээрээ нэг сонирхолтой тоглоом тоглох уу? Тэгэл та. Тоглоом уу? Тэ? Тэгэл та. Хөш. Гайхалтай санаа ороод ирлээ шүү. За. Гайхалтай санаа. Яг Солонгогийн хөх шиг гайхалтай санаа ороод ирлээ. Хөш чи одоо юу хүний эхнэрийн хөх мөх яриад юу яриад байгаа юм бэ? Гайхалтай санаа гэж штэ. Аа. Аа, тийм штэ. Манай Солонгоо ч ёстой гоё хүүхдэн штэ. Баярлалаа. Хөш. Нээрээ хэдүүлээ ямар тоглоом тоглох гоё тоглоё л доо. Лайк даръя. Яг юм. Instagram руу ороод эмэгтэйчүүдийн зургийг харж байгаад энэ шүрээгээс илүү өгзөгтэй эмэгтэй зурган дээр лайк даръя. Болох юм аа. Зүгээр болно. Гоё тоглоом шүү дээ энэ чинь бас. За. Бас сонирхолтой л юм те. Шүрээ. Гоё санаа шүү дээ. Бас нээрээ гоё санаа юм шүү. Аа? За үзье шаа. Тэгээд янз бүр болов хүүхнүүд аа. За лайк дар. Ээ, энэ Дар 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 дар. шүрээгээс илүү гоё өгзөг байна. Лайк. Сайн байна. Лайк гоё. Уй. Үгүй наадах чинь нохойны өгзөг биш үү? Аа? Гэхдээ шүрээгийн өгзөгнөөс илүү юм биш үү? Дар. Тийм ээ. Шүрээгээс илүү л бол юу ч яадаг юм аа. 3. Шүрээ. Сонирхолтой тоглоом байгаа юм шүү. Ёстой гоё тоглоом байна. Үнэхээр гайхалтай сайхан тоглоом байна. Таалагдж байна уу? Таалагдж байна. Энэ тоглоом болох уу? Нэг тийм газар авсангүй те сонин тоглоом. Би одоо гадуур яаж явах юм бэ? Гадуур би яаж явах юм бэ? Энэ тарган хүн дагуулж яаж явах юм бэ одоо? Миний над би хаандаа жоохон анхааралтай баяр болж чинь чи анх ийм эмэгтэй байгаагүй штэ наад нь халбийж малбийчаад ариун мариун наад нүүр ам ам ямар юу болчихсон юм бэ? Нээрээ байгаа штэ. Үгүй нээрээ юу? Тийм биш. Давхар эрүүтэй болчихсон юм уу даа шүрээ. За чи дуугүй. Миний бие хаа яах вэ? Үгүй та нар миний хайныг хар даа. Дэндүү царайлаг байгаа зү. Нээрээ тийм байж тээ хүүе сүхээ чи ийм тавраатай нүдтэй байлуу. Тийм штэ одоо анзаарч байгаа юм уу? Миний ханийн үсийг хар л даа. Ямар гоё засалтаар засуулсан байгааг нь хараач дээ. Тийм байна. Чи бүр бас ийм өндөр билүү? Шамгаа нөгөө PlayStation авна гэдээсэн шүү дээ чи гарч авах уу? Тэгүү. Гаръя. За би PlayStation авлаа штэ. Малиа дараа гарахгүй шүү. Үнэхээр гоё санаа байна. Та нар чинь дандаа завгүй ажилладаг юм чи хааяа ч гэсэн өөрсдийгөө зугаацуулах нь зөв шүү дээ миний ана. Чи ёстой мундаг ухаантай юм ба. Гаръя. За хар тэр хар даа. Хүний эхнэр ав гэж байна. Би авлаа штэ. PlayStation би авлаа штэ. Юу гэсэн үг юм бэ хөөе? Балараад чи явахгүй. Хөөе Солонгоо. Хаажха. Авлаа шүү би тоглоом. Ямар зэвүүн амьтад вэ? Йоо, ёстой нээрээ галзуурахад ганц хуруу дутуу байлаа шүү дээ. Чи юу дэмжиж явуулч тийм. Хүн PlayStation авч өгөхгүй гэж хат чинь дэмжиж явуулчих юм. Энэ сүхээ нээрээ энэ байдлаараа надад iPhone авч өгөхгүй. Хөөе. Сүүлчийн арга хэрэглээ. Ямар? Сүхэгийн картны пин кодыг мэдэх үү? Мэднэ шүү дээ. Би түрүүн дэлгүүр лүү төмснүүдэд явсан юм чи. Би сая Амгаагийн картыг сугалаад авчихсан. Yes! За яасан? Цалин буучихсан уу? Би нөгөө өртөө хүмүүсийнхээ өрүүдийг ингээд яг жагсаасан чинь аймар урт юм чи. Ямар юм чи цалин яриад байгаа юм бэ? Дараа намайг яасан гэж бодож байна? Яасан? Яасан гэж анхаа? Яасан? Захирал намайг ажлаас халчихсан. Халчихсан. Би халах халахдаа яасан гэж бодож байна? Хүхий арчаагүй новшийн зан гаргаа заа юу. Нүд рүү нүүр лүү харж байгаа хэлж чадахгүй шууд мэйл явуулж байгаа байхгүй юу? Яг таараа нүүрэндээ би чамайг халлаа гэвэл зүгээр самардаа хаячих байсан за. Йой! Амьдрал дээр жишээл яг л мааж л даа. Тийм шүү угаасаа. Тэгээ мэйлийг нь хариу юу гэсэн? Юу гэдэг? Би шууд баярлалаа. Тантай хамтарч ажиллах сайхан байлаа гэсэн. Бүр юм. Ямар хүнтэй яаж харьцаж байснаа ойлгох хэрэгтэй ч тийм үстэй. Тийм шүү дээ. Йой! Уурч өглөө. Зүгээр зүгээр тайван тайван. Өө чи тийш орж харсан уу? Хаашаа? Даргын өрөө рүү. Би бүр зүгээр там болгосон заяа. Ямар өөр яаж илүү нэмж хариугаа авах уу? А? Ашгүй та хоёр байна уу? За. Оройн мэнд. За, баяр хүргэе. Чи миний стресс тестийг давж гарч чадлаа. Тийм ээ. Би чиний реакц чинь яах вэ гэж бодоод энэний мэйл рүү чамайг халсан гэд бичсэн чинь ямар гоё хариу ирсэн гэж баярлалаа. Хамтарч ажиллахад таатай байлаа. Ийм гоё уужим сэтгэлтэй, ийм сайхан эмэгтэйтэй би ажиллаж байсандаа үнэхээр их баяртай байна. Би бүр баярлаад хөөрөөд тэгээд тэр Бямбарав би энэнийхтэй яг адилхан мэйл явуулсан чинь юу гэсэн гэж? Юу гэсэн? Эргүү дагц минь зайлаарай гэнэ. Ийм байж болох уу? Аа, үгүй. Над руу одоо тийм юм бичдэг, тийм зориг зүрхтэй, тийм өөдгүй новш байсан байж шүү дээ. За, тэгэхээр дахиад баяр хүргэе. Чамайг албан тушаал ахиулахар болсон. Цалин чинь бас нэмэгдэнэ гэсэн үг. Баяр хүргэе. Тэгэхээр одоо миний өрөөнд орж гэрээтэйгээ танилцъя. За, юу? Миний захирал энд байж. Ингээд чи намайг ажиллаа. Юу? Аа, хэдүүлээ энэ баяртай мэдээгээ анхаатайгаа хуваалцъя. Аа? Хамтдаа энд байж байгаа тэхүү. Би өрөө рүүгээ орохгүй л бас. Үгүй чи ажлын цаг дуусаагүй байхад юу өрөө вэ? Би нэг цагаар эм уугаад байгаа юм захирал. За, хамаагүй хамаагүй. За, илүү манай өрөөнд орцгооё. Таны хөөрхөн нөхөө жижигхэн нохойнууд сайн уу? Нохой. Над нохой байхгүй шүү дээ. Чи ч одоо өнөөдөр яаж чадаа? Аа, байхгүй. Юу ямар гоё эмэгтэйлэг гэж өмссөн юм бэ? Таас аймар хөөрхөн харагдаж байна. Эмэгтэйлгээ. Чи одоо амьдралдаа би анх удаа өөрийгөө эмэгтэйлэг хувцас өмссөн явж байгааг сонслоо. Энэ ч одоо энэ өнгө нь хүртэл бүдүүн бараг л өнгө шүү дээ. За илүү тайвшир чиний хөөрсөндөө л нэг л сонин болоод байна даа, тийм үү? За л манай өрөөнд. Чи хой хой хой. Чи бай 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 бай. Захирлаа би танаас гуйж штэ. Энд байж хэлдэг үү? Зүгээр оръё. Чи яагаад байгаа юм бэ? Өрөөрөө оръё гэхээр л сонин болчихоод байх юм. Оръё. Үгүй захирлаа. Яг нэг дэлхийн яагаад штэ. Хэн? Би юу? Үгүй. Би. Сонин юм даа. Чи бүр албан тушаал дэвшихгүй гэж ингэж хэлж байгаа юм уу? Амьдралдаа би ийм шударга хүнийг анх удаа л үзлээ. Болжээ шүү. Чи миний бүр тестийг давлаа. Одоохондоо гэхдээ өрөөндөө орчоод ирье. Болохгүй бол би хамаагүй. Гэрээгээ бариад албан хүчээр чамайг гарын үсэг зуулна даа гайгүй аа. Яс өрөөрөө орчлоо. Орцоо яг. Чи надад туслах шүү дээ. Туслалаа, би туслана заяа. Чи битгий санаасаа заяа. Тайван тайван. Арайч тий. Миний өрөө рүү орсон хүн хэн бэ? Хэлэх хүн байна уу? Та өрөөтэй юм захирлаа. Саяхныг хүртэл өрөөтэй байлаа гэж. Өөр аятайхан засалттай өрөө байсан юм шүү. Тий. Анхаа орсон шүү дээ. Бүр цэнхэр будаг барьсан байсан. Тий, би орсон захирлаа. Захирлаа би орсон. Уур хүрээд байсан юм. Өөр яасан байх вэ? Өөр зүгээр л самраад аажмаар санагдсан. Миний өрөө камертай л да. Ойлгож байна уу? Анхаа. Чи миний стресс тестийг давж чадлаа. Чи жинхэнэ эр хүн. Уужим сэтгэлтэй. Хүний өмнөөс хариуцлага үүрч чадна. Тийм болохоор би чамайг орлогч даргын албан тушаал дээр тавьж байна. Баярлалаа, захирал аа. Цалин чинь бас нэмэгдэнэ. За. Ундраа яах вэ манай? Аа, чи юу? Чамайг бодсон. Аа, чи болно шүү дээ. Миний өрөөнд ороод шургуул онгойлгоод нөгөө чамайг тушаал дэвшүүлэх гэрээ байгаа шүү дээ. Тэр ч тэгээ сүрцэн байлээ дээ. Тэрийг сайхан ураад өрөөгийн минь яг байсан хэвэнд нь ортол нь сайхан цэвэрлээд дэлхийгээс зайл. За, баярлалаа захирлаа. Чи болиоч тэ чи оо. Солиотой юм байшин. Уучлаарай, хүн андуурчлаа. Ёстой уучлаарай. Сая дөнгөж сая л энд л зурсан юм л даа. Хаашаа. Уучлаарай, сайн байна уу? Нэлээ сандарч явах шээ. Юу туслах вэ? Гартаа карт өрсөн. Нэг дажгүй хөөрхөн царайтай нэг эмэгтэй худалдан авалт хийв энүүгээр. Тэ бүгд л тэгэл явж байна даа. Онцлог нь гэвэл нэг царай нэг юм сонин байгаа. Ийм шоналтай. Юм болгоныг ингээ авчи, худалдаад авчи гэсэн нэг ийм шоналтай царайтай хүүхэн өнгөрөв үү? Одоо бүгдээрээ яг тийм царайтай байгаа. Өнөөдөр ч нөгөө амьдралын өдөр гэдээс та харахгүй тэр. Бүгдээрээ адилхан тэр. Харахгүй. Юу болсон юм бол? Болчоод байна. Би очиж бас нөгөө нэг юм цагдаа болох хүсэл мөрөөдөлтэй. Тэгээд яхан амьдралын эрхэнд нухлуулаад хамгаалагч болсон болохоос биш. Юу болов? Ийм байхгүй юу? Манай эхнэр төмс авах гэж гарсан. Тэгээ би картаа буцааж авч чадаагүй. Мөнх хөөр. Тэгээ хаана вэ? Яах вэ их үү гэсэн чинь Азуулж надаа мессеж ирж байгаа байхгүй. Энд худалдан авалт хийж байна, энд уншуулж байна гээд. Тэгсэн хамгийн сүүлд энд 3 минутын өмнө худалдан авалт хийгээд надаа энэ мессеж ирсэн байгаа байхгүй. 3 минут гэвэл за тэгвэл хоцроогүй юм байна. Ойрхон байна. Хоцорчоод байна. Бүхэл бүтэн 800 мянган төгрөгөөр хоцорчоод байна. Яас хэцүү юм дээ. Манай эхнэр гартаа карт баривал биш үү? Робот болчдөг байхгүй юу? Зүгээр юм худалдан авалт хийгээд уншуулаад робот болчдөг байхгүй юу? Над дарах чи хэрэг. Зүрхээр хатгачлаа, дахиад нэг уншилт. 50 мянга. 50 мянган төгрөг уншуулсан байж тээ. Сүртэй юм дээ. Наач 50 мянган төгрөг шүү дээ. Хар. Бургерийн газар бүхэл бүтэн 50 мянган төгрөгөөр худалдан авалт хийгээд уншуулсан байна. Тэнд байгаа бүх хүмүүсийг даагаад байгаа юм уу? Яагаад байгаа? Би одоо өөрийнхөө бүх хүч чадлыг л дайчлахаас одоо өөр аргагүй л болж байна тийм ээ. За тэгэхээр ингэе. Танай эхнэр чинь их хөөрхөн царайлаг гэдэг байгаа шүү дээ. Царай. Ерөнхийдөө бол хөөрхөн царайлаг. Нэг иймэрхүү тэгээд за хамартай мэдээж. Хамартай байлгүй хөө. Хамаргүй аав байна гэдээ дорор нь олчих ш тийм ээ. За тэгээд урт үстэй. Өстэй өстэй. Хоёр нүдтэй. Хосороо. Хосороо. Хосоос бүгд хосоороо ер нь. Чих мих нь бүгдээр хосоороо. Чих хос хөмсөг одоо би бүх юм хосоо. Хамарнаас хосоороо гэсэн үг ээ. За та тоглоод байгаа юм уу? Яг за нэг хамар байгаа. А нүхэн хосоороо. Яг зөв. За. Ерөнхийдөө бол нэг юм аман зургаар бол нэг иймэрхүү зураг гарч байна. Нэг иймэрхүү. Хүүх. Адилхан байгаа. Та чи бас л сайн зурдаг юм биш үү? Төсөөрөө. Байна. Тэгвэл ердөө амархан за. Энэ дээр ганц юм нэмчих. 23 тортой юм барьсан яа. 24 болчлоо. Яг яг. Одоо ам зургийг гарцсан чи доор нь олон заяа. Би танд хэдхэн минутын дотор олоод ирье. Наа байж байгаа заяа. Одоо. За. Одоо хамгийн гол нь тортой юмыг харъя шүү. Одоо. Байхгүй шүү. Байдаггүй юу? Байхгүй. Энэ яаж ингэж хурдан яваад байна? Сая арда ганцхан минутын өмнө нэг давхарт байсан байхгүй юу? Тэгсэн чинь сая арда нэг минутын дараа гэсэн чинь гурван давхарт гүйж яваа шүү дээ. Бүхэл бүтэн 2 цаг хайлаа сүүдрийн ч олж харсангүй. Юу лээ? 5 минут л орхио явж хоёулаа. Харин тийм хоёулаа тэр хоёрыг орхидох нь буруу байхгүй юу даа. Ёстой зурах шиг болж байна даа. Өө сая дахиад зураа хийчлээ. Юу гэнэ? Зуны нарны малгай, нүдний шил, терко, палааж гэнэ. Энэ одоо өвлийн улирал байх чинь зуны юм аваад ах юм гүү гэж одоо ямар аймар гүүг юм бэ? Яг адилхан нараа, яг адилхан. Энэ хамгийн сүүлд надаа нэг муу эрэгтэй оймс авсан байгаа юм даа. Энэ хараа. Ата сүүлд нь одоо чиний амыг таглах гэж надаа чамд нэг оймс авч өгсөн болоод амыг чинь таглаж авахгүй. Тийм л юм байна. Эхнэр биш болчлоо. Яа. Уучлаарай. Манай эхнэр биш вэ. Юу гэсэн энэ харахгүй чи зурагтайгаа адилхан байгаа үстэй чинь. Үгүй. Адилхан юм. Гэхдээ манай эхнэр биш. Манай эхнэр булган шүвтэй улаан цүнхтэй яваа. Та энэ харалт энэ залуу охин байх үстэй. Тэр биш гэж хэлээ үсттэй. Үгүй тэгэд хувцсыг надад түрүү хэлж явахгүй байсан юм чи. Үгүй та хувцсыг асуугаагүй шүү дээ. Тэгвэл би олон шүү дээ чи. Байж байгаарай заа одоо. Улаан цүнхтэй голондох худалдан авалт хийсэн юм цүнхтэй тортой юмнууд гэж хэлээд байна шүү дээ. Байхгүй шүү. Байхгүй шүү одоо. Хараа. Зүгээр л пин кодоо хэлэх ёсгүй байсан байхгүй юу? Өө миний чинь бүр миний карт чинь бүр кодгүй шүү дээ. Лимитгүй тэгээд дээрэс нь аа. Кредит карт байхгүй юу? Яна өмнөөс чи шаналчлаа бүр. Юу нү? 90% хямдрал зарлалаа. Бүсгүйчүүдээ яараарай. Хүш. Солонгоо сая дунд нь явж шít харав уу? Сая дунд нь явж шít солонгоо. Надад зүгээр ш мэндлээл гар барайл өнгөрөхдөө хар даа. Оймс атгуулч явуулдаг шүү дээ. Энэ манай шүрээ бас байсан юм байна араа. Надтайгаа мэндэлсэн ч гоо. За сайн байна уу? За сайн байна уу? За хоцорчлоо ёстой уучлаарай. Зүгээр түгжрэл бүр аймар байна. А тийм байгаа, тийм байгаа. Ямар гоё нэртэй юм бэ. За би ч уг нь хоцордог хүн биш л дээ. Энэ гадуур түгжрээл намайг хоцроочлоо. Би ялангуяа тань шиг хүнтэй уулзах гэж байгаа бол хоцорно гэж байхгүй шүү дээ. Цаг бол яас. За. Бүх хүч баримт бэлэн болсон. Ямар ч асуудал байхгүй. Та ч нэрээ шидтэйгүй юм аа. <laughs> Тэр яах вэ те. Ер нь бол бичиг баримт бүгд бэлэн болсон. Одоо тэр газар таных. Тий. За шүү. Тий. Сайхан юм. Ямар сайхан мэдээ вэ? Та харин их гоё цүнхтэй юм аа. Хүнд. Нэг гараар дийлэхгүй бараг хоёр гараар. Та сая юм хэлэх гэсэн үгүй юу гэсэн бэ? Аа. Би харин одоо танд харин баярлсан талархснаа илэрхийлээд нэг сэтгэлийн ойлгож байгаа үстэй тийм ээ. Юу гэсэн вэ чи? Бүр маш их баярлалаа гэж хэлэх гэж байгаа байх юм. Тийм машин мартчихлаа. Тий, маш их баярлалаа гэж хэлэх гэж байгаа бол хүлээж авнаа. Аа, байж байгаарай. Одоо би харин тэгч болов гэж бодоод дуугардаггүй амар байдаг. Зүгээр та юу яа та наад цүнхнийхаа товчийг дахиад нэг хааж байгаад дахиад нэг нээгээд өгөхгүй юу? Яа. Та зүгээр үү? Зүгээр би ийм цүнх ингээд онгойхоор нь цаанаасаа хөөрөөд баярлаад ингээд их дуунд нэг дуртай байдгийн. За. За. Йоо. За. Ай. Завч. Завч. Би шаарч яах гэж. За юм яриад яах вэ тийм ээ. Тийм ээ, тийм олон үгээр яах вэ? Тийм ээ. Гэмтгүй юм байна. Аргагүй, аргагүй. Том байгаа биз? Яасан? Би юу харж байна? Шоколад. Аа? Өглөө сайхан кофе уунгаа надад шоколадаасаа сайхан хугалаад идчихлээ. Барахгүй бол бага багаар хугалаад идэнэ биз. <laughs> Их баярласан шүү. Ингэж удаан барихаар чинь хайлчихна л даа. А гэхдээ би сүүтэйг аваагүй л дээ. Бас хайлч магадгүй гэж самартайг авсан. Таж. Аа. Өнгөлөн далдалдаг юм байна тийм үү? Энэ дотор карт, картан дотор нөгөө хатуу юм чинь доллар чинь байгаа юм байгаа зү. Юу балаараад байгаа юм бэ? Наа чи зүгээр самартай шоколад. Энэ шоколадын дотор самар байгаа байхгүй юу? Энэ чинь баярлаа гэж хэлж байгаа биш. Намайг гараад зайлаа гэсэнтэй адилхан санагдуулж байна шүү. Таалагдахгүй байгаа юм уу та? Буцаад гараач. Яагаад байгаа юм бэ чи? А? Чи хөөш. Би чиний бичиг баримтыг чинь бэлдэж өгөхийн тулд ямар юм та нүүр тулсан гэж бодож байна. Бид нар хүүхдийн тоглоомын талбайд нураасан. Бүр бульдозероор нураасан. Тэд нар миний эсрэг дайрсан. Бүр доромжилсон. Бүр нүүр ам самартайгаа шахсан. Тэгэхээр чи юм уу? Яагаад орилоод байгаа юм? Чи юм уу юу дайрсан? Чи юутай нүүр тулсан? Чи юм уу си рүү ороод нэг шоколад авсан байж тээ чи юм уу? А? Яах гээд байгаа юм бэ? Яасан бэ? Мөнгө хаа байна? Ямар мөнгө? Миний мөнгө хаа байна? Ямар мөнгө? Надад мөнгө байхгүй. Мөнгө өгөөч. Байхгүй. Яагаад байгаа юм бэ чи? Чи яаж байгаа юм бэ намайг? Би шоколад биш. Би чамаас мөнгө аваад заа юу? Би орлогчдод тусаах байсан. Тэгээ би цаашлаад бүр аа. Кадастрын албанд талыг өгөх байсан. Бүр цаашлаад. Газар төлөвлөлтийн албанд бас өгөх байсан мэдүү. Бүр цаашлаад. Барилгын яаманд тусаах байсан. Чи ганцхан намайг балдчихлаа гэж бодож байна уу? Үгүй. Чи тэр олон хүмүүсийн итгэл найдвар, тэр олон хүмүүсийн үр хүүхдүүд горьдсон царай ангаас амын чи үгүй билээ. Чи хүний итгэл рүү ус цацлаа. Чи бүхэл бүтэн эдийн засгийн эргэлтийг таг зогсоочлоо чи. Шам шиг новшнуудаас олж ус хөгжихгүй байгаа юм дөө. Новшин эдийн засгийн эргэлт шоколад ямар хамаатай бэ чи? Чи За сайн байцгаана ах нар. Сайн байна. Авлигатай тэмцэх газар. Энэ юу болж байгаа юм бэ? Юу вэ? Тусгай ажиллагаа явагдаад байгаа. Аа, ажиллагаа явагдаж байна, ажиллагаа явагдаж байна. За ах цүнхэн онгойлгочих. Нэр юм байхгүй шүү. Энэ хүн танд юу гэсэн? Хэнд? Надад уу? Шоколад. Хүн нэрээ. Нэрээгүй бол би үгүй ингэж сууж идэ. Аа. Энэ дотор одоо карт байгаа юу те? Картын дотор асар их хэмжээний мөнгө байгаа юу? Юу яриад байгаа юм чи самартай шоколад байгаа юм шүү дээ. Гадны талыг хардаа самар байгаа биз? Уучлаарай та яасан том юм боддог юм бэ? Ёстой тийм байхгүй шүү. Зүгээр шоколад юм уу? Зүгээр шоколад. Би шоколаданд л дуртай хүн. Бид нар арай таны ч одоо хүүхдийн тоглоомын талбайн газрыг авцсан болохоор тэр том ажлыг бүтээж өгсөн төрийн албан хаагчид одоо хийл хахуул өгч байгаа юм болов уу гэж бодсон. За, ёстой уучлаарай ах нар. Йоо. За, сайхан хооллоорой. Энэ андуурал эндүүрэл болсон байна уучлаарай ах нар. Ямар сонин юм бэ та нар одоо? За, уучлаарай ах. Хүн хаалгаа хийчих юм. Над хаалгаа хаа. Зүгээр хоол идчих болохгүй юу бид нар? Зүгээр шоколад идчих болохгүй юу? Азтай юм боллоо шүү бурхан минь. Чи энийг тахан байхгүй. Чи арай намайг аварчлаа гэж хэлэх гээд байгаа юм биш үү те? Чи намайг зүгээр л эднэрийг дагаад байгааг мэдэхгүй байсан гэж бодож байна уу? Мэдчихсэн байхгүй юу? Өгөөч гэж байгаа юм шүү дээ. Тийм байлгүй тийм. Тэгээд энэ зүг зүгээр юм хүндэд дөрвөлжин гэж ойлгож байна уу? Үгүй. Чи тасалгаатай. За. За. Энэ миний жинхэнэ сэтгэлийн бэлэг. Байж. Ингээд энэ төрөд идэх юм цаанаасаа. Тайван, тайван, тайван. Тайван. Юу ярих вэ? Баярлалаа. Зүгээр. Олон юм яриах вэ? Тийм ээ. Тийм. За. Хүм дари дүри сууга. Хүм дари дүри дүри сууга. Оо. Энэ одоо юу юм бэ? А? Юм одоо яасан дүүрсэн? Заяагүй бүлийсэн. Хүний гар алга дээш нь харгаж үзээгүй. Ямар муухай арчаагүй үлбийсэн. Бүр нэг цаанаасаа нарийнтан гацсан. Ямар муухай хүний урам хугалсан. Хүний итгэл найдвар. Сайхан сэтгэлийг гутгаар сийчсэн. Ямар өөдгүй. Бүр нэг цаанаасаа буянгүй. Бүр нэг хүнийг баярлуулж сураагүй. Хүний итгэлийг даадаггүй. Арчаагүй. Бүр нэг хогийн новш вэ чи? А? Чам шиг новшнуудаас бас энэ улс хөгжихгүй байгаа юм дөө? Арчаагүй мó? Дүүрсэн новш аа чи. Сайн уу? Юу аймар зочтой. Чи ямар аймар удаан ирдیں۔ Чамайг хүлээгээд бүр яг унтах чинь шүү. Ундраа. Чи юу хийж байгаа? Чамайг хүлээж байна. Би энэ цоожны голыг солилцсон чи яаж орж ирсэн юм? Балконоор би чамайг энэ балконыг янзал гэж гөм их гуйсан даа. Чи манай хоёр давхар чи яаж ийшээгээ орж ирээд? За тэгээ сонин юу байна? Энэ гэр чи яг тэгээ бах байдгаараа л байж байгаа шүү дээ. Биш. Чи надаас асуугаач. Надаас савснаасаа хойш надаас дээр хичнээн хүнтэй уулзсан бэ гэд. За зүгээр зүгээр. Чи тэр надаас илүү залуучуудын аль нэг рүү очиж байгаа аа? Би одоо болзоотой одоо манай найз охин ирэх гээд байна. Юу гэсэн бэ чи сая? Хөөе. Чи бид хоёр салаад 4 жил болж байгаа чи энэ гэрт бүр эмэгтэй хүн авчрахаар хэмжээний дотно болчихсон юм уу те? Ундраа чамд юу хэрэгтэй? Найз нь такси дуудаад өгөх үү? Мөнгө авах уу? Уух юм нэмэх үү? Яах вэ? Яах юм баярлалаа. Намайг гадаа зөндөө машин хүлээж байгаа. Аа би Би явчихнаа, асуудалгүй явна. А тэгтээ намайг явхаас өмнө чи хоёрын салах болсон нэг шалтгааныг хэл. За би 10 хичээсэн чадна. Би яраагүй. 50 яар. За нэгдүгээрт чи намайг хуурсан. Худлаа. Хоёрт чи намайг хуурсан. Хардaltaй байсан. Гуравт хуурсан. Хуурсан, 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 хуурсан. Худлаа яриад бай, сонсохгүй, сонсохгүй. Манай найз. Найз гэж би очиж тайлч. Хөө юу яриад байгаа юм ундраа. Яах юм чи? Яа. Ийшээ гарч болохгүй шүү дээ. Юу яа? Чи нуугдчих. Би нуугдмааргүй байна. Харин ч энэ буйдан дээр ингээд сууж заяа. За хаалга тэл. Чи юу яриад байгаа юм бэ? Чи өвчтөй юм уу? Би найз охин орж ирэхээр юу гэж хэлэх юм? За би эсвэл өөрөө онгойлгоё. Чи өөрөөр орч. Яг тэр би өөрөөр орч. Би онгойлгоё. Үгүй ундраа орчих. Үгүй гэж байна. Гуйж. Үгүй гэдэг юм шүү яхтаа. Би ингэ үгүй ээ. Чи яа за өөрөө явна. За чи хайр хайр. Гуйж. За чи надад өртөө шүү. За. За. Чимээ гаргаж болохгүй шүү. Дугуй. Хөөе. Сайн уу? Сайн уу? Йоо, чи ямар удаан хаалгаа тайлсан юм бэ? Би бүр чамайг онгойлгохгүй болохоор нь бүр ямар удаан тогшсон гэж. Харин 0 тарина. Байсан сонсон. Чиг өмсчих үү? Тэг. Би бүр чамайг яасан бол гэж санаа зовлоо шүү дээ. Зүгээр. Хөөх ямар гоё гэртэй юм бэ? Юу яа? Энд ингэ гэрэл асаачихаар ёстой гоё юм байна те. Аа. Хөөх вайн энэ тэртэй бас танайх ямар гоё гацууртай юм бэ? Гэтэ энэ ганцаархнаа өөр өнгөтэй юм те. Хоёул кино театрт кино үзэх үү? Явъя. Ха? Аа ёо. Энэ хэн бэ? А энэ үү? Ам заагаад За битгий уурлаарай өнөөдөр гэнэт ирсэн. Цонхоор. Аа, ээж чинь үү? Нээрээ адилхан ч юм уу? Аа. Ёо. За ээж. Hello. Тийм баха. Ээж ээж. Ээж одоо явах гэж байгаа. Алло ээж. Би гаргаад өгье за. Ээж явах гээд байгаа харин. За явъя ээж. Ашги. Ээжигээ хөөч яаж байгаа юм бэ? Танилцах яхад чинь сайн байна уу та? Сайн байна уу? Яа мэдүү. Яа уучлаарай. Ингээд хоёрыг хараадсэн чинь ээж нь явахгүй байгаа юм. Юу яриад байгаа юм бэ? Явна штэ, явах гэж байгаа штэ, явна л даа. Хүй, чи чинь төрсөн ихтэй ямар муухай харьцдیں۔ Би танаас нэг түшгээгийн талаар жаахан юм асууж тийм билүү? Ашгүй та энд байж байгаагийнх манай түшгээ маань надаас өмнө найз охинтой байсан болов уу? Аа. Байсан. Хэдэн найз охинтой байсан? Надаас өөр байгаагүй. Хөөе. Ээж. Юу Марта ийм жоохон төстэй аймар сонин хүүхэд байсан шүү дээ. Чи аль зэрэгтэй зогсдоо. Аймар хоёр өмнө тохиромжгүй харагдаад уул хоёр ууж байгаа юм бэ? Бид хоёр яг уу нэг сар л болж байгаа л доо. Тэгээд түшгээ маань өнөөдөр намайг гэртээ албан ёсоор уриад тэгээд тантай танилцана гэж юусоо бодсонгүй л дээ. Угсаа би тэгээд төлөвлөөгүй. Би төлөвлөсөн юм аа. Би төлөвлөсөн. Түшгээг жоохон байхад нь жижигэн гэж дууддаг байсан. Яа тэр шүү дээ. Хөөх юм жижигэн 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 жижигэн. Болно одоо болно. Миний хүү ээжтэйгээ ямар муухай харьцдیں۔ Танай гэр бүлийн альбом байгаа юу? Түшгээгийн багын зургийг харъя л та. Байхгүй. Байхгүй юм уу? Байгаа. Яага миний хүү нөгөө саяхан ээж нь зээлээр авсан iPhone Pro Max 14 Pink байгаа гэж шүү дээ. Энэ. Аа энэ дээр байгаа. За хөөх. Та хоёрын Парис мэд явж үзсэн үү? Үгүй. Хараас үзээ үзэрэй. Би Парис заяа өөрийнхөө цалингаар түшгээг авч явж үзүүлсэн. Тэ? Энэ өмсөн хувцас энэ өмсөн. Энийг заяа өөрийнхөө цалингаар түшгээд авч өгсөн хувцас. Төрсөн өдрийн бэлэг өгсөн ээж. Чи надад гэхдээ төрсөн өдрийн бэлэг гэж бүр дүрсийн хэрцэн ч бараг өгч үзээгүй байхаа. За тэр яг энэ арай мэдэв. Хөөх. Байлийн арал гэж мэдэх үү? Мэднэ. мэднэ. Энэ та хоёр гэхдээ бараг нүцгэн шахуу байна даа. Аа, мэдүү эх хүрийн ингээд нандин хайраар холбогдсон улсуу чинь энэ зэргийн зураг авахгүй яах юм бэ? За одоо болно, одоо нуцаа боль. Яв. Ээж ёо, энэ багаас юм хөлгөн байсан уу? Аймар 4 жилийн өмнө ч гэсэн яг ийм байсан хэвээрээ. Аав нэр яасан? Яана? Өнгөрчгүй нэг залуу байж байгаа. Тэгсэн чинь тэр аав нь биш юм билээ. Аав нь хэнийг мэдэхгүй байгаа. А бид нар iPhone 14 Pro Max маань дуугараад байгаа юм шүү. 11-т дугаар залгаж байна. Байна уу хайраа? Та яасан бэ? Харин очлоо. Одоо гарлаа хайраа. Аа, та чи 10 минут болно гээд бараг цаг гарan алга боллоо шүү дээ. Чи яасан? Чи класстайгаа яваа мó ренж рүү? Гол нь он гарах гээд байна шүү дээ. За гарлаа гарлаа. Үнс үнс үнс. Хайр дээр очлоо явлаа. За шүү. Хүй. Хүй. Ийшээ гарч байгаа юм уу? Хүй ээж та хааж гарч байгаа? Орж ирсэн газраараа гарсан байхгүй юу? Та хоёр Одоо би дахиж ирэхгүй заа юу? Танай ээж чинь ямар сонио тийм өвөрмөц хүн бэ те? Харин тийм ийм болохоор тэгээд салж явахгүй юу? Тэгвэл салж явахгүй гэнэ. бид хоёр хамт байж чаддаггүй тус тусдаа амьдардаг байхгүй. Болсон ахаа. Буугаарай. Зөөлхөн, зөөлхөн. Йой. Сайн уу өндөр. Чи энд юу хийж байна? Харин чамд санаа зовоод. Чи надад санаа зоволтгүй. Чи өөртөө эсвэл захиралд санаа зов зөө. Өндөр би харин чамд юм хэлэх гэсэн байхгүй. Нөгөө харин удахгүй одоо шинэ жил болох чинь. Тэгээд нөгөө Болтлоо хурдлаач ээ. Йоо, зарим боллоо. Өмд өмд хараад хурдл. Ундраа би чамд хайртай. Юу яриад? Нээрээ яриад юм. Би ш дөнгөж сая энэ дээдлийн энэ гэрлэн асан цонхноос нэг залуу хаячаа буужсан байхгүй. Тэгээд чинь доороос чамайг хаях юм байна л дээ. Чи ойлголт. Хоёулаа ямар жоох хүүхдүүд биш. Удахгүй одоо шинэ жил болох чинь. Шинэ он гарах чинь. Амьдралаа шинээр эхлүүлье л дээ. За юу байцгаан залуучуудаа. За хэдүүлээ баярынхаа ширийг засах уу? Тэгэх үү. Та хоёр туслана үстэй. За, эр нөхөр нь карт авчий та. Баярлалаа. Зүгээрээ. Зүгээр. Шүрээ 1-0 болсон шүү дээ. Аа? Миний карт. Уучлаарай хайраа баярлалаа. За бид тэр ч бараг 10-0 болж байгаа бах уу? Аа юу? 100-0 юм уу? Бараг 1000-0 үү? Чи одоо шинэ оноо гарах гэдэг чинь тоолоод бодоод байгаа юм уу? За удлаа удлаа арай тоглосон. Тэгэхдээ чи дахиж миний картыг авч зугтаахгүй шүү зөө. За. Одоо сүүлдээ үе энэ гар утсанд мессеж ирэх тоол нь бүр энэ айц хүзтэй зүрх рүү ёнк ёнк гэж зурдаг шүү дээ. Би бүр зүгээр л утасныхаа дууг нь хаачихсан амар. Хөө за. Хөөе. Хэн бэ? Хүн байна уу? Үе Баяр нэг байж чинь харин тийм. Хүшээ найз сантай юу яцгаанаа? Сайн уу? Хүш яас яас. Хараа. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Танилц. Анхаа. Тэ анх хоёр шинэ оны мэнд. Сайн анхаа. Сайн байна уу? Сайн байна уу? Анх хоёр. Ямар хөөрхөн. Зуруулаад байж тээ. Ийм л ажиллаа. Сайхан ажиллаа. Манайхаан он солигдож шинэ он гарах нь сайхан юм аа. Хэрвээ он солигдохгүй байсан бол их уйдгартай байх ажээ тий. Нээрээ тий. Өнгөрчвөө хуучин ондоо бүх юмаа үлдээгээд ирж байгаа шинэ ондоо илүү аз жаргалтай амьдарцгаая шүү бүгдээрээ. Нээрээ энэ жил үнэхээр хэцүү жил өнгөрлөө тий. Ирэх жил харин хэдүүлээ энэнээс сайхан амьдарнаа. Төлөө. Шинэ оны минь! Apple-та кино урамшуулал эхэллээ. Та Apple-та кино цэснээс хүссэн кино цувралаа үзэж кино багцаа идэвхжүүлээд iPhone 17 Pro, MacBook Air M3, iWatch Series 10 зэрэг Apple брендийн бэлгийн эзэн болоорой.